шүтэн. Монгол улс Азийн өвчнөө банк хоорондын санхүүжилтийн ерөнхий хөтөлбөр 2022-23 оны зээлийн төлөвлөгөөний төслийг 2022 оны 5 дугаар сарын 23-ны өдөр улсын хурлын холбогдох байнгын хороотой зөвшөөрөлцгөр ирүүлсэн байгаа. Төслийн байнгын хороо 2022 оны 6 дугаар сарын 28-ны өдрийн хуралдаанаараа ерөнхий хөтөлбөрийн төслийн зөвшөөрөлцөх асуудлыг хилэлцлээ. Төслийг хилэлцэх үед улсын хурлын гишүүд хөнгөлтөө зээлийн хөрөнгийг шин сэргэлтийн ямар ямар салбарт зарцуулахар төлөвлөсөн талаар мөн олон улсын байгууллагуудаа санхүүжиж байгаа төсөл хөтөлбөрийн хэрэгжилтэд хэрхэн хяналт тавьж байгаа талаар асуулт асууж тодруулга авсан байгаа. Улсын хурлын гишүүн цэд аваас өрн хөнгөлтөө нөхцөлтэй зээл авахыг дэмжиж байгаа боловч зээлийг ажлын байр бий болоход зориулах цаашид зээл тусламжийн халамжид зарцуулахгүй байх талаар улсын хурлын гишүүнсийн ананд базар зээлийн хилцээрт оролцох сангийн амны холбогдох албан тушаалтнуудыг чадварчлуулах талаар улсын хурлын гишүүнсээ сандаг очир төсвийн алдагдлыг нөхөхөд зориул зээл авахгүй байх талаар улсын хурлын гишүүнжээ бат чаргал шин сэргэлтийн бодлого хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд зориулж зээл авахар бол зарцуулах чиглэл зорилгыг тодорхой болгож төслийг баялаг бүтээгч үйлдвэрлэлийн салбарыг дэмжихэд анхаарах нь зүйтэй гэсэн саналуудыг гаргасан болно. Монгол улс Азийн өвчин банк хоорондын санхүүжилтийн ерөнхий хөтөлбөр 2022-23 оны зээлийн төлөвлөгөөний төслийг төсвийн байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх зөвшөөрөлцгийг дэмжиж санал дүгнэлтээ аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороонд хөрвүүлэхээр шийдвэрлэлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улс Азийн өвчин банк хоорондын санхүүжилтийн ерөнхий хөтөлбөр 2022-23 оны зээлийн төлөвлөгөөний төслийн зөвшөөрөлцөх тухай асуудлыг хилцэн шийдвэрлэж өгнө үү.